Нэлээд айхтар бас ханиад шухнаа хүрээд эхлэв. За, манай брендийн одоо жацаргантай аарц бол ханиадны бол маш эрлэг байгаа шүү дээ. За, үүнийгээ сайхан буцалгаад жацаргантай шар тустай аарц ууцсан байхад ханиад шухнаа бол нам шүү дээ. Жацаргантай Аарц байна. Янзын сайхан аарц байгаа шүү дээ. Шар тостой. Жаахан жаахан ханиад хүрээд урайгаад байна. Уугаа нам болоо шүү дээ. Ау, янзын гоё. Миний Баярлалаа эмээ. Маргааш гоё битүүшүүл хийж өгнө. Тавьж хийж. Өө намад. За, хуржиг. Шар тостой. Шар тос янзын гоё. Тийм ээ. Гэхдээ дахиад нэг ууж болох юм уу? Болдоггүй яа, энэ зүгээр шаргалтай л байж. Миний охин зөндөө их уугаар өглөө тэгээ нүдэн сэргэцсэн босоод байна шүү. Аа, янзын гоё. Аягаа гоё долоо. Хоолой өвддөг хүн уучихад долоо шүү аягаа миний охин. За юу. За. Тэр үеийн хүмүүс их аягаа их долоодог тийм. Ярих мөчид долоогоо тавьчихсан. За, одоо ийм аяга маяг долоодог бол тийм. За, маа охин. Бараг муухай гэж хэлэх үү. Тийм. Халуун мүлээ очоод уугаарай. Хэлж байна. Одоо тэгж л хэлэх байх та долоо. Аяга маягаа долоо. Аяга яг их зүгээр хилээ эргүүлж долоо. Аа, тэгж долоо. Тэр үед чи одоо бүх юм л ирээсэн анагаах байсан байж тээ янз бүрийн. Тэр үед чинь бол дандаа алхана, морио унана, тэмээгээ унана. Хониндоо алхана гэж. Ярих юм. Айл отол руугаа.